За сайн байцгаана уу. За бид тэр уулан дээр ирсэн байна. Ой. Стой агаартай байна тий. Өнөөдрийнхөө влогийг уулан дээр хийнэ. Тийм тэгээд влог хийх дэлмдэ болцоо хийж байгаа тий аялаа. Тий. Влогийнхаа буйнаар болцож байна. Влогийн буйнаар болж гинөө эсвэл болцооны буйнаар болоо хийж гинөө. Айл айл нь байна. Болцох чухал. Буйнаар. Тэгээ бид хоёр гоё нөгөө гадуур бас иш нөгөө хамаагүй олон хүн цуглан газраар явж болох байгаа учраас энэ удаагийнхаа болцоог гоё уулан талхангаа агаар талхангаа гоё хий гэж шийдээд тэг өнөөдөр гарч ирсэн байна. Тэгээ тэнгэр бас айгүй гоё цэлмүтаа гоё ингээд тань харуултаа. Уг нь амар бүрхүүг эсэнт гэсэн чинь саяа гарч ирэх юм ийм гоё болчлоо. Цэлмүг болчлоо. Тэгээд яг зөв тэгэж явах юм. За гоё ингээд нэг тойрлч те. За хотмон хариу өнөөдөр арай утаа үнэхээр багтаа байна. Жирийн үед хариутай санааг утаа багс. Гэтэ хад үзээс. Гоё байна аа. Тэгээд гэдэг. Тэгээд болцоогоо хийгээд гоё бас хоорондоо ярилцах цаг гаргаад ойрд нөгөө бас болцох цаг гаргаагүй те. Америк явснаас хойш ер нь л яг гэжтэй. Би гэртээ тэгээд хүүхдүүдэд ард цугаал тавиа ажилтай. Тэгэхээр тэгээ нөгөө яг хамт дандаа байгаад байгаа хэрнээ яа ингэ нөгөө чанартай ярих цаг ийм цаг ер нь бол бас дутмаг байгаа тийм болохоор өнөөдөр бүр зориуд хүүхдүүдээ ээж тааруулчаад ингээд гарч ирээд ээж юм. Тэгээд энэ ууланд чинь ер нь баг сүлийн хэдэн жил гарч ирж байгаа хэрнээ. Дандаа хүүхдүүдтэй тий. Тэгээд чаргаар нөгөө өдөөгөө голхуулаад ингээд тэгээд одоогоо ингээд өөртөө хөтөлцөө явсан юм жийхтэй янз гоё юм. Зэрэндээ. Тийм ингээд хүмүүс явж штт. Хүмүүс аас ингээд гоё агарт гарч байна. Аа нэ. Тэр явж байсан. Тийм. Ууланд алхаж байгаа хүмүүс энэ байна. Хүүхдүүдээ чагаар голгалах гэж ирсэн хүмүүс энэ байна. Тэгэхээр энэ нөгөө мэдээж юу хамаар бэлдээ ч юм уу ингээ цагаа хүмүүс дахиад цаг цагийг яагаад хүмүүс харалтчих юм болол энэ аль ястай гоё болцоо тий. Байгаль одоо яг үйл уларж байгаа болохоор ингээ энэ уулчин нэг нөгөө айхын гоё тий. Тэгээд одоо нөгөө вирустэй холбоотой ингээл ер нь мэдээлэл гарч ич тий. Тэгээд яг нөгөө юм болгоны сонсоол ингээд яг хаа бас тэр чих ямархаар тий. Тэр чинь нөгөө дархлааны таах юм. Тийм дархлаа гэдэг чинь өөрөө юм уу? Одоо чухал зүйл багхгүй. Тэр дархлаагаа дэмжихийн тулд сүйд нөгөө сэтгэл зүй чонгор зод юм уус нийтлэл юм уссэн тий. Дархлаа ингээд сайн баг 90% нь бол сэтгэл надаа хамаар тэр нь өвчин. Өвчнээ. Тийм тэгэхээр бид нөгөө сэтгэл санаа аягүй сайн байх хэрэгтэй. Сэтгэл санаас одоо гой болдог нэг газар байлч байгаль гэдэг арах үед. Тэгээ битэр энд гараа явж гээ. Гоё байна.
Ещё вот их арэро бурдеше гарни дган. Био этот, эти ж гарни да сельдж чаткой. Но с ещё не гоямда, гоясь, не го гой чаха этим кислотой. Сура да с чаха. Нельзя с тега гарн. Да я же ирн батчар я тригера. Нельзя с тест. Я хотел бы твои люди да тихо батчар тегара, не го. Гад я тригем на дзад хау идингер. Шит хэрэгтэй асуудлууд ч юм уу тий. Шийдэж чадаагүй юм нэг болоод өнгөрсөн тийм зүйлсүүд байвал ярилцсан. Тэгээд ихтэй болохоор яг энэ болцохдоо яг юмнууд ангид барьж автив тий. За санхүү юу нь юу болоод байна тий. Одоо энэ манай тайван чинь санхүүгээ бэрдэг хэвгүй юу. Тэгэхээр нөгөө надад мэдээл дамжуулдаг тий. Ийм юм болж ийм чи ингээ тий ирээдүйд одоо ингээ нэг та төлөвлөгөө нь санхүүгийнхаа төлөвлөгөөг хийн. Нэг ийм амаар байх гэдэг ч юм уу те. Одоо энийг ингэж хадгалмаар. Одоо би альтраа энэ жоохон зогсож байгаа гэдэг ч юм уу. Тиймэрхүү санхүүгийн юмыг бол ер нь бол заавал ярьдаг те. Тэгээ хүүхдүүдтэй холбоотой юмнуудыг бас ярина. Хүүхдүүдний ийм байх. Цэцэрлэг мэтэрлэг. Тэгэл ийм юм сурж ийн та ингэж цаг гарах хэрэгтэй байна мэн гэдэг шүү. Ер нь хийдэг голчилж л би ярьдаг те. Нөгөө миний ярих хэрэгцээ хэлдэг ч юм. Тий. Тэг дээрэс нь ойлгоч юм. Ерхэд яг нэг гэрүүдийн төлөвлөгөө гэж ааш тас тэ. Аа нэг энэ жилдээ бид нар юу зорж байгаа вэ? Ирэх 5 жил бас юу харж байгаа гэдэг. Тэрийг бас яриад сэргээгээ заримдаа марцсан яач. Тэг энэ нэг catch up тэ. Өнөөдөр барьж чадсан тэ. Ер нь яг тийм. Тэгэл өдөрт юм юмнууд дээр нөгөө төлөвл ирээдүйд нөгөө төлөвлөж байгаа аюул юмнууд байна тэ. Ингээл за юулээ хоёлаа гэрүүлийнхаа төлөвлөгөөг чинь хэдэн жилээр гаргасан дараа. Тэгэхээр тэрийг нэг харах цаг болсон байна. Одоо 20 он болсон болохоор бид хоёроос тэрэн дээрээс ихэд яхаа төдөөд гэрэхтээ сүртэй юм биш ээ зүгээр ингээд. Ямар ч сан. За нэг өөрсдийнхөө хэмжээнд те. Одоо яа гэвэл ингээд өмнөх одоо юмнууд дээр ингээд за машиныхаа зээлийг машины чи зээл авах те. Зээлэр авах. Одоо байрныхаа үрийг ингээд төлнө юм төлөхий юм гэдэг ч юм уу те. Тэгэл тийшээ явна аялна гэдэг ч юм уу ингээд. Тэр үлээр ингээд аялна. Тийм. Тийм хөт хөдөлгөөнүүд ер нь. Тийм. Тэгээ бас нэг хүүхдтэй болохоор хөдөлж байгаа шүү, тэ. Тийм. Тэгээ хүүхдтэй болохоор орчлог яг хөдөлсөн үү? Иргэд байлаа. За за. Дайрхан зүгээр юм байна л, тэ. Тийм. Тэгээ одоо хоёлаа харна төрөлгөө явах шүү. Тийм. Тэгээ санхуу мөн тоалбартай юм. Ер нь хөдөлгөөнд ер нь санхуу бас аюулгүйж ирнэ, тэ. Тэгээ яг ингэ суугаад яхаар ярих юмнууд ер нь бол нилэн байдаг. За томроо энэ явж гээ. За ордоос очихгүй нар цэсэд. Энэ явж гээ. За бид ч хамбаагад харуулъя. Гадаас тагойд улаахан байна те арай. Энэ нөгөө сагсаавд таав. Ямар баг тоглосон юм? Өнөө амтлаад хайцсан шүү дээ. Өглөөнөөс хойш л энэ сагсаавд л энэ. Лекерс. Лос Анжелес Лекерс. LeBron James. Манай нөхөр баг дэмждэг үү? Хүн дэмждэг тий? Тий. LeBron. LeBron тэний ах юм уу? Үгүй шүү дээ. Дүү юм уу? LeBron 84 оны 12 сар шүү дээ. А за ойлцол юм шүү. Манай нөхөр чинь LeBron-ы улаан фэн. Тий? Асуулт асуулт нэр. За би тэгвэл асуулт өгье заа юм. Та дээр нэрээ тэгээд исэн яасан болцоо хийгээ 5 сая үрдөнгөө хилэн мэлний дэрэгсэн. За хэлдэ. Өчигдөр тэгээдсэн штэ. Болцоо хийгээд ер нь ингээд үрдүн гарч байгаа 5 юм а хилэн гэсэн штэ. За нэгдүгээрт. Эмэт. Яг төлөвлөж болцсноор нэгдүгээрт гарч байгаа үрдүн гэх юм бол нэрийгээ сонсож байна. За. Тэгээд дээрэс нь бас өөрийгөө сонсох боломж. Аа. Энэ сонсох
сонсгох уу? Өө, эхнэрийгээ сонсож байгаа. Өөрийгөө сонсгож байгаа. Аа, за. Тэгэхээр ирчүүч чинь ихтэй шууд ингээл одоо би чинь шууд хариултын сонсоод юм юм ярингууд. Болзай ангууч яг нэг анхаар сонсоод яг нэг юм үгний цаана үг гэдэг шигтэй. Яг ингээд идөө үгэнд нь шүү дээ цаад юу хэлэх гээд байгаа гэдэг нь ойлгох. За. Зөвхөн манайх нэг чинь болцож байгаа л өөрөө юм аяриад уйлаад альбх юм шийдэж байгаа байхгүй. Тожиг шиг тэр нь би юу? Тийм. Ингээд өөрөө би тэнгүүт нөө болзаа их гонгоч ингээд нөө тэрийг сонсч чадахгүй зас залруулаад яагаад гонгоч чинь тэгээд шидэгдэхгүй болом юу. За ингээд хамгийн дэвэн дээр одоо сонсч дээ сонсгоч дээ. За хоёрдугаар ч юу вэ гэхээр болзаа хийдик болсноор дөрөвдөд амьдралын чухал асуудлын талаар ярьдаг хөсч гэсэн. Одоо тэгээд нэг санхүү мөнгө ирээдүйн төлөвлөгөө өргөвгөөд энэ төрлөө ингээд шийдвэрүүд гаргаж авчихна. Амьдралын зорилгоо. Тийм, амьдралын зорилго энэ төрлөө ингээд авчихна. Аа. За. Тэгээ 3 дахь хамгийн гол нь чинь хүүхэд өөр хүмүүс байхгүй яг хоёулхны цаг гаргаж байгаа шүү дээ. Тэгээд гоё гоё юм ээ. Тэр хоёулхны цаг гаргана гэдэг чинь айгүй гоё. Тэгээд чухал мөчөөд өгдөг. За болцоо яснаар өөр надаа гоёж гоё оо хэрэг болсон зүйл ч юу лээ. За би хэлэх үү? За. Нэг харилцаанд ахид төвшл гарч ш, тэ. Ер нь бол айгүй өөр шатнд очиж ш. Нэг болцоо игээл тэгэл арай өөр болол арай нэгэд нөгөө аа тайван чи ийм биш гэд ингээд ер нь жоохон жоохон ноор ингээд таниад ш, тэ. Тэгэл цааш та дараа чи. За би гоёлчд ш, тэ. Нэг юм санаж та анх ингээд болцоо гэдэг жахад заримдаа ингээд нэг эхлээд угаасаа ойлгохгүй юм чинь нэг ойлгохгүй ажлуудыг нь ойлгохгүй аа яах гэж угаасаа хамт байж байгаа юм болцоо гэдэг. Бас үлдээ нэг хэдэд болцоод ирсэн чинь заримдаа өтерч байад штэ болцоогоор чинь ингээд одоо шийдвэрлэгдэг асуудал цугалцсан. Хоёлаа ингээд амир зааг ингээд цагаа тавлцаа уучраас явж байгаа штэ. Явж арахтаа ингээд хэцүү гарч явж байгаа шүү дээ. Аа. Заримдаа миний арч уулын боо юм байна тий. Би нэг тийч олон байлаагүй шүү дээ. Би нэг хоёр моёр л байсан. Тий, тэрийг зарч. Йоо, тэрийг л байгаад. Болцоо дуусаад амар гоё хоёлоо хөтөлцөө тий. Баяр хөөртэй болоод би нэг ингэ ойлголцсон нэг гоё болцсан. Тэгээд тэр чинь нөгөө ингэдэл болцоо өгдсөн ингээд би нэг ойлголцсон. Тэгээд сайн болоод ирэнгүүт чинь. Би тэрийн эрхий харилцаанд тий техникийн хэрэг харилцаанд л. Аа. Тусалж байгаа. Тийм. Яг чи одоо чи биш ансах уу? Одоо би хаяал. Энэ хүний чинь яриулаад байвал яриад идэх хүн байна. Энд асуултсан хэвчтэй байхгүй. Өөрөө цохиж очит. Санаач чич. Санаач. Асуултасахаар ингэ яриад ах юм байна. Одоо тэгээд хүмүүсээс асуулт хүмүүсээс асуух асуулт өнө өндөр гэж асуудаг юм лөө. Тэгмэл миний арч хариулаад ах юм шүү. Тийм. Нэг ихний болоод нэг асуусан мэс тээ. Яаж танилцсан бэ гэгээд. Аа. Би сайн санахгүй юм. Яг ч хамт ажилладаг гэсэн. Хариулахгүй. Та хамт ажиллаж байгаа. Хариулах гэж авах гэж ирсэн чинь. Яг тэр талаар хоёлаа гоё нэрээ тийм блог хийж болно шүү дээ. Нэг дугаар. Болно. Яаж танилцсан бэ гэсэн. Гоё 20-ийн нөгөө нэг видео мэдээгаа. Тийм. Ба 20-ийн хаягаар төсөрлөх юм уу? Тгий. Нэмс. Өөр хүн асуулт асуусан юм байна. Өөр шүртэй нэг асуулт асуусан. Блог чинь гоё юм л гэдэл. Өөр юу гэсэн бэ? Өргөжлүүлээрэй. Чаднаа мэднэ л гэдэл. Нэг яа сая. Бид хоёр явж байна. Алтарч байна. Хоёлаа цог давхралтаж байна. Алтарсан юм боллоо. Тэгсэн чинь энэ жоохон дэшээ явсан чинь мөсдсөн байна. Одоо би таа гэдэг хараалаа. Энд яг жоохон дэшээ явсан бол боломжтой байхгүй л. Амир. Мөстэй энэ одоо яагаад ийгээд мөсдсөн юм байгаа юм бол тайван. Энэ дэс блог карт юм шүү. Тэгээ блог карт гэсэн. Энэ яаж болно карт юм шүү. Мэдгүй ээ ийм мөстэй их юм. Тэгээд 2 цаг явж байгаад нөгөө цас гэж одоо дээр нь гიშгэж явж байгаа. Итэрч байна. Дээр нөгөө цас орцсон. Мэдгэдэггүй. Нөгөө одоо 50 мөлгөж ийшээ гарна гэсэн. Мөлхөх юм нэр. Таны үзэд наа чин нойт юм шүү дээ. Нөгөө ус ээж байгаа юм шүү дээ.
сая алтраа үзэн болохоор мөн хашир явчихин. Мусэн нөө, усшэн нөө. Тэр камер эргүүл. Мөлхөр гэдсэн чи яасан? Би жинхэнэ мөлхөх юм байналаа. Тэр цаатлаар явж байгаа хүмүүсийн замаар явах зүгээрс юм дий. Тэгээ би юу нэг баг мөлхсөн дээр ах тоо. Саваад унчих үйдээ нөгөө юу хийгээтэй тэгээ. Биш камертай хийтээ. Айгу мөн. Нөгөө нэг анх нэг ийшээ. Ой нөгөө дээвэр гарья. Эндээс ботны ард юм шүү дээ. Эндээс үү? Миний бол үстгэж. Нээс юм. Энд ямар сайн шугам татчихсан юм шиг тий. Энэ нэг юм бол үстгэж. Булга гараад нэг юм үстгэж. Тэгээд энэ араа бид хоёс ингэ засгиж одоо явж байгаа. Тэгсэн чинь доорны юм үстгэсэн юм. Тэгээд мэдхгүй давхарлаа байна. Алтраа залгашлаа тий. Би хоёр нөгөө анх. Би. Өнгөж үерхэж явах та. Үерхэний 2 сая маар болсон байсан тий. Тэгээд энэ уулруу гарыгээд бүгдээ тэр чинь бүр дээр гарсан тий. Тэгээд би ямар ч туслах туршлахгүй өвөл 11 сараас ахгүй нөгөө юу жиж юмсаа гарсан тий. Тэгсэн чи тэр их нөгөө дөнгөж үргэжээс алахаар нэг хөтлөж ингэж хөтлөж мөсөлдөгөө. Аа амар цэмбэр гар мараг хэрмэн тэгсэн явж байл. Тэгээд дээшээ авир холсон чинь тэр ерөөс яаггүй. Тэгээд хөтлөлцөө үл аргагүй ихэд аадаг тий. Тэгээд буцтай сугатал. Тэгээ буцхтаа. Тэгээ ямар сайн нээш ахтаа л ямарсан нэг юм зүгдээ гарцгий те. Тэгсэн чин доошо буух гэсэн чинь ерөөсө баг ингээл ингээл зогсож чадахгүй ингээл булсаал. Булсаал 50 нөгөө хөлөө цаг хөл харуул да. Ингээл хөлөөрөө ингээш нөгөө итэж өгөх бот би ингээл нэг жоохон зогсдөг. Тэгээл баг эндээс нь ингээж ингээж тэмэрж мөрж байгаа болгосон те. Тийм үү. Өссө ойтин гэж. Миний ачаа ямар байсан хэрэг. Тэр болсон хадлаг нэ. Тэр бол зөө. Мэдээж байгаа шүү дээ. Гараас нь барьж амжааг байсан. Тэр бол зөө амжаалаа. Гараас нь барьлаа. Цугдлаа. Сүнс нь барыг төвлөө. Яа, тэрийг авахаар ине тэр үү. Нэх аав. Майсаар болчихсон. Баярлалаа. Зөвлөлийн бүр юу? Зөвлөлийн. Барыг төвлөх нь аагүй бас. Миний юм басса. Дэхээр. Зөвсэй энэ. Ой. Одоо жоохон сэрүүсэж байна. Энд яг гоё модон дээр суугаа жоохон. Миний харуулач тийг гоё мод цат юм тийм байна. Мий дүнч мий дүнч. Дэ. Одон дээр суугаа гоё. Суугаа жоохон юм ярьлаа. Тэгээ явгаа явахгүй одоо бас. Даарж байна тий. Зэнт гэрч. Заата буух та айтаа буух бол. Ой боо. За симлэд юм яриад амжлаа тий. Аа. Сангуугаа ярьлаа. Сангууль гэдэг. Блогны хадлаар ярьлаа. Өөрөө үеийн хэлхэн хадлаар ярьлаа. Энэ бол яг одоо нөгөө хоёроо амжилж байгаа нөгөө блог хийдэг юм юу чи юм бол аюу шинээр орж иж байгаа учраас ерэн альбад ярих юм нэг их юм бас энэ дээр энэ нас аягүй тийм том юм байна гарч ирж байгаа. Зүг зүг яачих. За бидний одоо өнөөдрийн манай блог ингээд дуусч байна, өндөрлж байна, балзаа манч дуусч байна. За бидтэй нэг уриалагт бас тайдэрт хэлмээр байгаа. Тийм тэгээд өнөөдрийн нөгөө блогийг үзээд тэгээ нөгөө Bat Family гэдэг нөгөө Facebook group ба шүү дээ. Тэрэн дээр бас та нар маа нөгөө болцсон тий ингээд болцоод хорондоо ингээ цаг гаргасан тэр тухайга зургаар ч юм уу эсвэл бол тээ болцоод ийм байсан тийм байсан гэдэг ч юм уу нөгөө комент хэсгээр ингээ бас бичиж үлдээгээрээ гэж байна. Тийм манай одоо видео постсон. Тийм. Одоо постны комент хэсгээр гэсэн үг. За тэгээ өнөөдрийн манд блогийг үзсэнд баярлалаа. Дараагийн блогоор уулзлаа баяртай. Баяртай.
Давай, давай, давай. Хочешь? Эй.